Яг барилгад үнэлгээ хийгээд дулаалга нь хэр байна, агаарын чанар хэр байна гэд ингээд хэмжилт хийгээ явж байхад явцад хүмүүс маш олон хүн хэлдэг л дээ. Яг температур гайгүй байгаад байгаа юм шиг мөртлөөл ингээд нэг юм сийгээд байгаа юм шиг, таарад байгаа юм шиг ийм мэдрэмж аваад байдаг гэд. Тэгэхээр дулаалга муутай байшин эсвэл нөгөө нэг том шилийн хийцтэй барилгууд дээр гардаг нэг асуудал бол тэгэхээр ер нь хүн дулаахан байна гэдгийг мэдрэх мэдрэмж бол нэг талаасаа өрөөний температур байдаг, а нөгөө талаасаа тэр хүрээлж байгаа одоо хашлаг бүтээц тэр хаан хуучилж шалны температураас хамаардаг. За тэрийг нь ерөнхийдөө цацрагийн дундаж температур гэдэг юмар тодорхойлдог. За дээрэс нь бас нөгөө хүн салхитай юу гэдэг өрөөний агаарын хурд их байна уу, хувцал нь ямар байна, өөрөө бас ямар одоо хөдөлгөөнтэй байна гэдгээс тайван сууж гэнэ үү эсвэл хүн хөдөлмөр эхэлж гэнэ үү гэдгээс хамааруулаад хүний тэр мэдрэмж өөрөө харилцан адилгүй байдаг. Тэгэхээр тэр олон одоо юу гэдэг үзүүлэлтүүдээс хамааруулаад үнэхээр дулааны тав тухтай байж чадчихэв үү гэдгийг тодорхойлдог ийм одоо комфортын төвшин хэмждэг багж байж байгаа юм. За энэ нэг ялангуяа нэлээ юу гэдэг шаардлага өндөртэй барилгуудад одоо жишээ нь юу гэдэг орон сууц, цэцэрлэг, сургууль, эмнэлэгч гэдэг юм уу зарим офисын барилгууд дээр энэ төрлийн хэмжилтүүдийг хийх зайлшгүй шаардлагууд гардаг. За энэ өөрөө нэг талаасаа өрөөнийхөө температур чиглэлийг хэмжинэ. Энэ бол яг агарынхаа температурыг хэмжиж байгаа асуудал бол энэ бөмбөрцгийн термометр гэж ярьдаг. За энэ бол илүүтэй цацрагийн дундаж температур гэдэг имийг хэмждэг. Түрүүний хэлсэн тэр хашлах бүтээцүүдийн дотор гадаргуугийн дундаж температурыг хэмжиж байна гэсэн үг. За эргээд агарын хөдөлгөөнтэй холбоотойгоор энэ турбуленцийн төвшин гэдэг имийг энэ багж хэмждэг. За эдгээр үзүүлэлтээсээ гадна за тэр хувцаслалтын байдал, хөдөлгөөний идэвхжил гэсэн юмнуудыг нь өгөгдлийг оруулж өгөөд за энэ үнэхээр тав тухтай байж чадж гэнэ үү гэдгийг ингэж хэмжиж тодорхойлдог багж байгаа. За өөр тоон утгаасаа гадна бас юу гэдэг график байдлаар илэрхийлж болдог. Энэ график байдлаас мэдээллүүдийг одоо хялбархан одоо бас авч тодорхойлох боломжтой. Мэдээж бас хүсэгтийн хэлбэрээр ч өгч яадаг. Тэгэхээр энэ өөрөө цаана бас олон улсын стандарт явж байдаг. Тэр стандартын дагуу үнэлээд үнэхээр энэ барилга бас тав тухтай байж чадж гэнэ үү гэдгийг тодорхойлдог юм аа. Тэгэхээр энэ дээр яг зүгээр хоёр үндсэн параметр байдаг. Нэг талаасаа сэтгэл ханамж нь хэр байх вэ? Өөрөөр хэлбэл одоо тухайн газар 100 хүн байлаа гэхэд 100 хүний хэдэн одоо сэтгэл ханамжгүй байдал үүсэх вэ гэдэг асуудал. А дээрэс нь тэдэрт маст нь яг ямар жоохон үнэхээр одоо хэвийн байна, жоохон халуун дуу байна ч гэдэг юм уу эсвэл жоохон сэрүүхэн байна ч гэдэг юм уу тэр мэдрэмжүүдийг нь тодорхойлж өгдгөөрөө онцлог юм. За тэгээд яг энэ стандартын дагуу барилгуудаа бас ангилж өнгөдөг A, B, C гээд мэдээж A ангиллын барилгууд бол илүү өндөр шаардлагад илүү цөөхөн хүн сэтгэл ханамжгүй байх гэдэг ийм нөхцөлийг тавьдаг. А B, C гээд эхлэхээр илүүтэй арай өргөн зайцад тухайн тэр орчны параметруудыг хүлээн зөвшөөрдөг байж байгаа. За энэ дэлгэцэн дээр ч гэсэн энэ тэр графикийн нөхцөл байдал явагдаж байна. Тэгээд яг одоогийн нөхцөл байдал нь ямар байна гэдэг. Ялгаа байхгүй энийг бас харьцангуй удаан хугацаанд хэмжилтээ хийх ёстой. Тэгжиж илүү бодиттой үр дүн авдаг. За дээрэс нь нөгөө нэг хүний наацх нь хувцлалтын байдал, улирлын байдлаар өөрчлөгдөж учраас мэдээж өвөл болоод зун бас ялгаатай нөхцөл байдал өөрөөр хэлбэл хэмжилтийг хийх ёстой гэсэн үг. Өвлийнх бол нэг өөр нөхцлөөр хийдэг, а зуных бол нэг өөр нөхцлөөр хийн. Тийм ялгаанууд байж байдаг. Тэгэхээр хүний тав тух гэдэг маань угаасаа нөгөө улирлын шин чанартай өөрчлөгдөж байдаг. Тэгэхээр энэ дээр одоо гол тодорхойлж байгаа хүчин одоо юу гэдэг юм төхөөрөмж маань энэ comfortable буюу дулааны тав тухын төвшин хэмждэг юм багж байгаа юм байгаамаа.